Одоо за 5 даагны ардал дээр Бууцгаан сумын уугуул Түмэн жаргалын хишиг хоёрын одоо Хишиг Баатрын хээр даг хурж ирээд одоо нийлж байна. За ингээд 6 даг одоо яваад байна. За одоо хурдан даагны уралдааныг Баянхонгор аймгийн Шинжис сумын уугуул Баянхонгор аймгийн иргэдийн төлөгчдийн хурлын тэргүүлэгч Лхавгийн Чин зөргийн хээр даг одоо хөтөлсөн ивэрэ. За энэ одоо Баянхонгор аймгийн Бууцгаан сумын уугуул аймгийн алдарт байж Батнасангийн Батөржи одоо онгон дамхтай ийм дааг байна. За хэдхэн хоногийн өмнө одоо Баян зүрхийн онгорт зохион байгуулагдсан даагны уралдаанд одоо төрүүлж байсан эр дааг одоо өнөөдөр Баянхонгор аймгийн Баяр наадмыг хөтлөөд байна. За аман үзүүн дээр нь одоо 41 номертой мордсон Баянхонгор аймгийн Баян-Овоо сумын одоо засаг дарга Төмөр Баатрын Бямдоржи одоо халтар дааг нь одоо ам үзүүн дээр, за айргийн 3 дахь Баян-Хонгор аймгийн Баян-Бүлэг сумын уугуул аймгийн алдарт байж Бадам сэдийн давг газрын хүрэн дааг одоо 3 дээр, за одоо бас хэдхэн хоногийн өмнө Баян-Хонгор аймгийн Галууд сумын одоо Сүмбэр 2 дугаар хогийн одоо өдөрлөг нааданд төрүүлсэн одоо хүрэн дааг. За тэр цааталт нь одоо Төв аймгийн Алтан бүлэг сумын уугуул